Хүмүүсийн маань сүүлчийн байршил дээр очиход чи тэнд байж таарсан. Тэнд бас нэг хайр байсан. Сэргээх гэж оролдсон боловч бүрэн эвдэрсэн байл. Чамайг энд авчирсны дараа аппликейшнээ сервисийг чинь бүгдийг нь устгасан. Болсон. Одоо аюулгүй. Намайг очиход чи хэд хэд дуудлагалуулсан, ухаангүй байсан. Чамд яаралтай хагалгаа хийгээд шууд наашаа авчирсан. Аав нээрээ яасан? Ах цагдаа нарт баригдсан байсан болохоор би яаж ч чадаагүй. Ах одоо шоронд байгаа. Ах бүрэн сүйрсэн. Танай групп ч гэсэн. Та нар ямар хүмүүстэй орооцолдож.